Тэнгэр шинжгүй хэмээх оршил хэсэг. Түүх гэгч адармаатай зүйл. Элдв нууц, таамаг, санаатай болон санамсаргүйгээр мушгин гуйвуулсан, дарсан, баларч бүдгэрсэн баримт үйл явдал хүмүүс гээд. Тэр дотроо Монголын түүх, бүр ойрох цагийн шинэ түүхэнд учир битүүлэг үл тайлагдах оньсого нэн ихэм. Тухайн үйл явдлын цуурьа тасраагүй. Тэр байтугай цаасан дээр болсон баримт нь үдээтэй. Шууд гэрч нар нь амьд сэрүүн байхад учир нь олддоггүй, учиг нь тайлагддаггүй түмэн асуулт Монголын түүхийн эргүүлэгт хуйларч байдаг. Шинэ түүхийн олон асуулт цагаан толгоны дийлэнх нь бидний туулсан амьдрал, цогцлоож явсан нийгэм, сүлдэнд нь мөргөж ирсэн төрийн тогтолцооны онцлогтой шууд холбоот. Түүхэнд юу нь үлдэх, хэн нь мөнхөрөх? Түүхээс хэр хэмжээнд түүхийг засаг шийддэг байсан цаг үе. Тэрхүү засгийн алхам бүрийг өөр нэг харийн засаг застдаг байсан бүхэл бүтэн зууныг бид туулж өнгөрүүлсэний улбаан энэ. Бас дээр нь монголчууд юу мэдэх ёстой, юуг мэдэж болохгүйг хаяа нийлсэн хоёр хөршийн төмөр авдранд хэвтэх шаралсан судар түүхийн баримтууд л шийдэх хясланд зуулт биднийг нэг хэсэгтээ л тавихгүй юм бололтой. Монголчууд өөрсдөө ч гэсэндээ түүхийг балархай байлгах хүсэл нь нэг биш, нэлээн хэсгийнх нь ам зуулга хэвээрээ байх үзээ. Гуйлан хөгжмийн хувьсгалт марш цусан улим сар цэнгэлсэн буун дуутай сөлбөлдсөн 1930-ад он. Тэр цагийн нэгэн төлөөлөгч Дамдны Пагам дулам гэгч эмэгтэй. Албан ёсны түүх маш хялбархан агуулгатай. Монголын шинэ үеийн утга зохиолыг үндэслэгч их зохиолч Дашдоржийн Нацагдоржийн анхны эргээ бөгөөд Мужаан Дамдин гэгчийн охин Хожмон хар тамхинд орж наймаачин хужаатай суусан амьдралынх нь төгсгөлийн тухай мэдээ үгүй. Товч тодорхой, толгой эргүүлэх зүйлгүй, албан ёсны түүхтэй сөргөлдөх албаны зөөлөн сандалд өргөс болохгүй сайхан намтар. Гэтэл арай биш юм аа. Зөвхөн эцгийн тухайд гэхтэл жирийн нэг мужаан бус хэргэн зэрэгтэй суруулжит язгуурт нь нэгэн байх жишээтэй. Энэ мэтээр дамдны паган дуламтай холбоотой алаг цоог мэдээ баримтыг үрдэс үрдсээр нь цуглуулах тусам маш сонирхолтой, эмгэнэлтэй, хайр харамслыг зэрэг зэрэг төрүүлэх намтар тодорно. Хүний тухай энэ бяцхан түүхийг тэтгэх зүйл нь дам яриа, алаг цоог, дурсамж. Одоохондоо үүгээр хязгаарлахаас өөр арга алга. Учир нь энэ бол Монголын түүхэнд учир битүүлэг үлдсэн олон домгийн нэг. Үнэн ба худал нь бие биенээ хэртсэн орчин үеийн домог. Дамдны пагамдул. Сэлмэг өглөө хэмээх нэгдүгээр хэсэг. Миний шинт зураг магнай халсан зүстэй мянган ханы дундаас би. Мирас мирас майсаа намайг чи. Энэ шүлгийг мэдэхгүй хүн гэж байхгүй. Монголын орчин үеийн утга зохиолыг үндэслэгч Дашдоржийн Насагдоржийнх гэж. Харин энэ шүлгэн охин Цэрэн Дуламдан зориулж дэвтэрт нь өөрийн гараар бичиж өгснийг тэр бүр хүмүүс мэдэхгүй байна. Саяхан болтол Нацагдоржийн тухай, хувийн амьдралынхын тухай, эхнэр хүүхдийн тухай үнэн мөнийг мэдэх аргагүй байлаа. Өнөөдөр бол өөрөө өдөр ирэх хүр нууцсан дэлгэгдэж, эдсэн эрүүн хувхайрч идүүлсэн бут нь ногоорч байна. Тийм ээ. Залруулаагүй алдаа бол жинхэнэ алдаа. Орчин үеийн домог алдааг залруулж байна. Итгэх хэсэг нь таны хэрэг. Мужан хэмээх дамдин Богд хаант Монгол улсын гутгаар зэргийн тайж хуучнаар Сэцэн хан аймаг одоогийн Хэнтийн аймгийн нутагт хамжлага албад олонтой Эрт Баатарлаг цагийн Чингис хааны өрлөг хүлэг боорчин шууд удан тул зэрэг зинда дээгүүр Амгаланбаатар хотод нэр нөлөөтэй чинээлэг язгууртан байлаа. Энэ хүнийг шин түүх Мужаан дамдин хэмээн гуйвалсан. Тэлээ нэлээд тийм сэхэт бас ч тийм нэг зүгээр нэг одоо урд нь байгаа тэр нэрээр зөвхөн нэг мужаа хийдэг хүн ч байгаагүй гэдэг ба. Тэр үл нэлээд бас зарц өвч мөвчнтэй ер нь 8-аас юундаа бол амгаландаа бол нэлээд чинээлэг тийм айтай хүн байсан. Тэгвэл Мужаан хэмээх зүйлт хаанаас гарав? Үүнийг ургийн овгийн нэр байх гэж судлаачид тайлбарладаг бөгөөд үнэхээр ч Мужаан гэсэн овг Монголд байдаг. Нөгөөтэйгүр 20 дугаар зууны ихээр 8 буюу Амгаланбаатар хотод өнөөгийн бидний Лавтаяа мэдэх хоёр ч дамдин байсныг ялгах гэж авгайлсан хэрэг болов. Нэг нь Муж, нөгөө нь Цагаан дэлт. Тийм ээ. Ирээдүйн жанжны аав их бас Амгаланбаатарт суурьчин амьдарч байлаа. Муж дамдин төрд зүтгэсээр бие омортуу юутай ч эхнэргүй нэгэн байсан бололтой. Тэрээр хоёр ч хүүхэд өргөж авсны нэг нь Пагамдулан. Нөгөө хүүхдийн талаар хожим онцлон дурдвал зохилтой. Дамдин тайж Пагамдулан охиндан Үүлэн аа хэмээх хүнээр манж хятад бичиг заалгаж гэрийн боловсролыг чамгүй сайн олгосон боловч 14 настай охинд бурангуй засгийн бошиг лүндэн буужээ. Эрдэн Чингавангийн аяг Паламын гэргий болон хүчээр богтлогдожээ. Энэ бол 1920 он. Гэвч жилийн дараа ардын хувьсгал ялж Пагамдулам гэртээ босож ирсэн нь өөрөн өөрийнхөө толгойг мэдэж хийсэн зоримог шийдвэр байлаа. Богтлох ёсон 1925 оны 10 дугаар сарын 30-ны засгийн газрын тогтоолоор эмэгтэйчүүдийг богтлох ёсыг халсан нь шин засаг, шин цагийн зарим дэвшлийн нэг байлаа. 1920 оны Монголын амьдралд гарсан олон өөрчлөлтийг бид хөгжил дэвшилд тооцсоор ирсэн. Ямар ч байсан энэ нь тухайн цаг үедээ цоо шин зүйлс байсан нь дамжиггүй. Тэнгэрт төмөрш өөхөөрч, газарт тосоор хоолдог тэрэг давхилдаж, хөгшин залуугүй сургуульд боловсорч, хот хүрээнд шин дуу, шин жүжиг, шин суртал залуусыг ховстон татаж байлаа. Их бага таван ухаанаас өөр ухаан байдаг. Ардын дуунаас өөр аялгау, хятадчинээс өөр жүжиг, ноёноос өөр засаг байдаг гэдгийг харуулсан, мэдрүүлсэн, сурталчсан нийгэм хурдтай соёолж, өөрийгөө цэцэглүүлэх шин цагийн боловсон хүчнийг эрчтэй үйлдвэрлэж эхэллээ. Шинэ хүчний томоохон төлөөлөгчийн нэг нь Дашдоржийн Нацагдорж байлаа. Дашдоржийн Нацагдорж 1906 онд Түшээтхэн аймгийн Дарханчин вангийн хошуунд төрсөн. 1921-ээс 25 онд цэргийн яамд бичиж Жанжин Сүхбаатарын гарын нарийн бичгийн дарга, намын төв хорооны туслах түшмэл, нарийн бичгийн дарга энэ туслах орлогч гишүүн, тэр гүйлэгч гишүүн, нарийн бичгийн дарга, бүх цэргийн зөвлөлийн нарийн бичгийн дарга, Дотоодыг хамгаалах газарт комиссар зэрэг нам төрийн онц чухал албуудыг хашиж байлаа. Чухам энэ цаг үед буюу 1922 онд Пагамдулам Нацаг доржтой анх танилцжээ. Энэ тухай судлаач Содномын дурсамжид маш тодорхой байдаг. Содном Пагамдуламын ах Санжаагинд 1924 онд ханшнээсэн өдөр зочлоход тэрээр "Миний дүү Нацаг доржтой суугаад 2 жил болж байна" гэж хэлсэн нь судлаачийн дурсамжинд хадгалагджээ. Хар малгай жамбал над нэг ярьсан шүү. Цэнхэрлэн харагдсан Пагамдулам зориулж бичсэн байж магадгүй. Тийм үү, жамбалгай гэдэг анхаар мэдэхгүй. Намдаг мэднэ гэдэг нь айгаад. Залуу хосыг Нардом буюу Народны дом хэмээх соёлын төвд танилцсан тухай дурсамжууд байдаг. 1922 онд Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн санаачилгаар байгуулагдсан энэ төв шинэ цагийн жүжиг ший тавигдаж, хурал зөвлөгөн болдог, дуу хоорыг шиглэж, залуус хөлхөлдсөн соёл урлагийн томоохон төв байлаа. Нийслэл хүрээний бас нэг соёлын төв нь Амгаланбаатарт байх Амгалангийн буюу Жанжин клуб байсан. Энэ клуб нь анх 1924 онд намын төв хорооны тогтоолоор ардын үлгэр жишээ клуб нэртэйгээр байгуулагдаж байсан бөгөөд хожмоон Жанжин Сүхбаатарын нэрмжит болсон билээ. Харин энэ клубын дараагаар Улаанбаатар хотод хамгийн анх байгуулагдсан Амгалангийн баг сургуулийн багш Дамдны Пагамдулам ажиллаж байлаа. Пагамдулам чинь одоо шам цөгжив сайхан тоглоод тэгээд дуулцдаг. Тэгээ бас бичгтээ хятадаар баг засах ярьдаг байсан. Амгаланбаатарын ер нь бүгд тэр хятад хэлтэй байсан юм л баг зэрэг 8 хэлтэй. Одоо бидний хэмжээний орос хэлтэй байгаа шиг л баг байсан юм биш үү тэр үеийн одоо. Тэгэхээр бол нэлээд тийм соёлтой тийм байсан. Нацаг дорж Пагамдулам хоёр бол 22 онд танилцаж айл гэр болсон улс юм шиг байна. Яг айл гэр болох нь чухамдаа 22 3-ын аль юм ямар ч байсан 24 он гэхэд нэг гэрийн улс болцсон байсан юм байна гэж. Тэр үед Нацаг дорж нэр хүнд асар өндөр. Жанжин Сүхбаатар нас ороод байж байсан ч гэсэн одоо Сүхбаатарын Нацаг доржийн нэр хүнд их өндөр байсан. Аавтайгаа хамт ажиллаж байсан байгаа ч тааван шүүхийн яамд. Нам засгийн хэмжээнд төдийгүй хүрээ хотод даяаран олонд шагшигдж явсан нас залуу аль өндөр Нацаг дорж мөн дутхгүй цуутай Игүүшин дулмаа хэмээх хүрээний хүүхэнтэй энэ үед үерхэж байжээ. Игүүшин дулмааг бас Пагамдуламыг ханиаран сонгох шалтгааныг бид мэдэхгүй ч яахаргагүй хүндэтгэх шалтгаан байжээ хэмээн тааж болохоор. Гагцхүү ханшнэх ёслолыг үзэхээр явсан тэр нэгэн өдөр Нацаг дорж Игүүшин дулмааг дагуулж яваагүй бөгөөд харин Пагамдуламтай танилцсанаас хойш Нацаг вэр дулмаатай найзлахаа болсон тухай дурсамжийг ардын жүжигчин алдар төгжимчин Даштилгой дурссан байдаг. Үнэхээр ч Пагамдулам тухайн үед зүс царай, эрдэм боловсрол аль ч талаараа дутхгүй цуутай бүсгүй байжээ. Тухайн үеийн сонгодог гэрийн боловсролтой, сайн монголтой буюу монгол бичгийн хэлэнд нэвтэрсэн, хожмын сургууль соёлыг тооцоос манж, хятад, орос, герман нийт 5 хэлт сайхан дуулдаг, хөгжимддөг, зан айл сайтай, яриа хөөрөөтэй нэгэн байсныг 20 30-аад оны олон сэхэтний дурсамжийн хэлтэрхий хадгалж иржээ. Дан ганц сайн сайхныг агуулсан эдгээр дурсамж заримдаа ганц өгүүлбэрээс хэтрэхгүй харамсмаар ядмаг байдаг ч Пагамдуламын талаар ярих цээртэй байсан бүхэл бүтэн 60-ыг сөрөн үлдэн хоцорч өнөөдөр сэтгэл хөдлөх нь үнэхээр гайхмаар. Нас залуу тэр үеийн монголтой хүний уншин мэдэх зүйлийг цөмийг шахуу гүйцээснээрэн Ленинград хотноо суралцж байсан 20 хэдэн монгол оюутны дунд дээгүүр суурь эзэлж Нацаг доржийн дайтай түүх бичиг үзсэн хүн тэдгээр оюутны дотор 4-5-аас илүү байгаагүй дунд Нацаг доржийн гэргий Пагамдулам гэдэг эмэгтэй уг нь хүрээний 8 хотын унга тэр монгол бичиг ном их үзсэн залуусын тоонд ордог байлаа. Тэр үед хүрээний 8 хотын залуучууд нийслэл хүрээний залуучуудын дунд бичгийн боловсрол зэргээрэн тэргүүлж байсан. Бямбин Эренчин, Боржигн Нацаг дорж, Дурсамжаас. Навайн дугуй бол би навайн дугуйтай хоёр удаа уулзсан. Тэгээ уулзаад би сонирхож байгаа маа, асуух гэж байгаа маа. Тэгээ намайг уран зохиол судалдаг энэ төргээд бас яг нэг хүүхдгээд мэддэг болсон байсан л. Тэгээд надад тэгж би нэг мэдэхгүй шүү дээ. Би ер нь Герман тэгээд байгаа, тэгэл дараа нь нэг л тийм хөндийл байсан хүн шүү дээ би ч надад. Гэт ингээд байсан. Тэгснээр сүйд нь болохоор зэрэг уулздаг байсан бид нэр. Нэлээ уулздаг байсан, ялангуяа Амгаланбаатар, Сүхбаатарын Жанжины клуб аваа уулздаг байлаа. Жүжиг мүжинд бас хамтарч энэ төр тоглож исэн ядлаа гэдэг. Тэгээд тэр хоёр яасан бэ сүлдээ. Тэгэхээр тэрийг би ерөөсөө мэдэхгүй шүү дээ ерөөсөө. Гэхдээ Пагамдулан гэдэг чинь хоттой ер нь нийс хотын одоо нэлээ нэртэй хүүхэн байсан биш үү гэхээр нэртэй хүүхэн байсан ер нь бол. Тэгээд яг нь ер нь сайтайхан сайхан хүүхэн байсан. Соёлтой тийм хүн байсан гэж тэгсэн. 70 оны дундуур юм уу да, тэр хавьд нэг төрхөн хугацаанд нацагдарч юм үзээд жижиг манаач тайлбарлагч гурван тушаалтай нэг ажил хийдэг. Тэгэл тэр нэг нацагдарч байгаа музей чинь одоо тэгээ дотор нь тэр хамаг зураг мураг хамаг юм л байх. Тэгээд тэнд музейд байхад л би анх ихнүүдэнд туссан нэг сайхан зураг байдгийн. Багандул мөрийн төвшөөд хоёлаа хятадын гэрэл зурагчин давхуулсан нацагдар цэргийн хувцастай маягтай их сайхан залуучууд өрөвдмөр гоё. Тэг их хардагсан. Тэгэл би тэр Пагандулмыг сонирхоод гүйр яагаад эн чинь одоо ингээ Пагандулмыг сайхан ийм Монгол гэргийтэй байгаа салсан. Ер нь ном эрдэмт нацагдарж болсон гараа түрүү боловсрсон хүн байсан болов уу гэж би боддог. Энэ хоёр хэн хэндэн одоо гэрлэгээ өгч хэн хэнийг хөтөлж явсан бэ гэж харах юм бол ер нь би Пагамдулмыг нэг итгэхгүй л нацагдарж хөтлөгдөөд явсан хүн гэж бодохгүй байна. Пагамдулам гэдэг хүн бол зүгээр нэг их зохиолч юм хэмээр биш. Тэр хүн бол тухайн үед үзэгдэл болсон тийм сэхэтэн эмэгтэй. Нийгмийг өөрчлөх, бүр эрчүүдээс ч илүү өөрчилж чадгаар тийм хэмжээний тийм сэхэтэн хүн байжээ. А тийм эмэгтэйчүүд бас олон байжээ. Тэрний нэг юм Пагамдулам байжээ. Үнэхээр ч Пагамдулам тухайн үедээ хүрээний нийгэм, улс төр, соёлын амьдралд тун идэвхтэй оролцож байсныг олон баримт дурсамжаас харж болно. Монгол ардын намын 3 жилийн он баяраар саяхан нам дэлссэн, туяаран гэрэлтсэн царайтай Пагамдулам үг хэлж, намын хамгийн том гавьяа бол Монголын эмэгтэйчүүдийг өөд татсан явдал мөн гэлээ. Ургинская газета 1924 он Төдөв бүгд наримт улсын анх дугаар. Намын төв хорооны 1924 оны 3 дугаар сарын 8-ны өдрийн шийдвэрийн дагуу мөн сарын 19-нд сургуулийн багш Хаснавч, Бадмэрэнчин, Пагамдулам нарын хэсэг эмэгтэйчүүд хуралдаж намын төв хорооны дэргэд эмэгтэйчүүдийн тасаг байгуулан бүсгүйчүүдийг сурган боловсруулах хэмээх нэртэй энэхүү тасгийн эрхлэгчээр Пагамдуламыг сонгожээ. Энэ нь угтаан Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын суурийг тавьсан хэрэг байлаа. Өнөөдөр энэ байгууллагыг залгамжлан үйл ажиллагаа явуулж байгаа Монголын эмэгтэйчүүдийн холбоо. Хэдийгээр бусад олон нийтийн байгууллагатай адил төрийн бус байгууллагын статустай байгаа ч 20 дугаар зууны Монгол улсын амьдрал эмэгтэйчүүдийн байгууллага нь залуучуудын эвлэл, үйлдвэрчний эвлэл, пионерын байгууллагын нэгэн адил асар их нэр нөлөөтэй. Улс төр нийгмийн удирдлагын бүтцэд онцгой үүрэг гүйцэтгэдэг институт байсан билээ. Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын их үүсвэргээд үзэх юм бол энэ байгууллагын хамгийн анхны удирдагч нь одоо Дамдны Пагамдулам гэж бид нэ ярьж байгаа. Тэр хүн тэр удалгой энэ бол тэр үед тэгжсэн шүү. Хэрэггүй хаа хүмүүнэ. Би Монголын эмэгтэйчүүдийн хорооны дарга мөртөө анхны даргынхаа одоо эмэгтэйчүүдийн хорооны анхны одоо тэр хүний аюу нарийн тодруулах нэр л байгаа шүү дээ. Нарийн тодруулдаггүй юм да хүмүүн. гэж дудалгаа ингээл тэгэл дуу. Би дудалгаас яагаад энэ тэргээ тэгж чаддгүй байлаа шүү дээ. Яагаад ард их хурлын тэргүүлэгч гишүүн тэр ч одоо төвөрөөний нэг ишүм юу ч үл. Тэгэл тэгэхээр би эмэгтэйчүүдийн тасгийн даргаар бол бас нэг зүгээр нэг хүнчиг тавьчихгүй байсан байх тэр үед. Тэгэхээр аливаа юм бол түүх гэдэг бол аль болохоор өмнөөр юм болдог ёстой байдаг. Өдий болтол Паган дулмыг Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын анхны дараа эмэгтэйчүүдийн байгууллагын үндэстэн байгуулагч гэдгийг ер нь 2000 он хүртэл хэлээгүй. Эрдэнэ чимэглэл сүүлд нь хэлсэн. Манай эмэгтэйчүүдийн сэтгүүлийн анхны эрхлэгч байсан гэдгийг бас одоо болтол хэлээгүй явж ирсэн байна. 1924 онд хурлдсан улсын анх дугаар их хурл. Анхны үндсэн хуулийг баталж бүгд найрамдах засаглал тогтоосон. Улсын нийслэлийн нэрийг өөрчилсөн зэрэг улс нийгмийн амьдралд томоохон өөрчлөлтийг хийсэн энэ их хурлаас баг хурлын гишүүдийг нэлээн ширүүн маргаан хэлэлцүүлгийн үр дүнд сонгожээ. Энэ баг хурл бичиг үсэггүй 7 хүн, лам 3, тайж 6, түшмэл 5, бусад нь ард зэрэг сонирхолтой бүтцтэй байсан бөгөөд ардын номын анхны 7-оос нэгэн ч сонгогдоогүйгээр тун содон байлаа. Харин шинэ баг хурлын гишүүд дотор цорын ганц эмэгтэй байсан нь Дамдны Пагамдулам. Шинэ цагийн анхны байнгын үйл ажиллагаатай парламентын институцийн анхны эмэгтэй гишүүн гэх баримт төрийн түүхийн анхаарлаас гадуур үлдээхийн аргагүй хуудас болох нь дамжиггүй. Тунгал үд хэмээх 2 дугаар хэсэг. Шинэ Монгол улс боловсон ертөнцийн алхааг гүйцэхээр ярьж байлаа. 1920 онд үндэсний залуу боловсон хүчнийг зөвлөлт холбоот улс Герман зэрэг улсад сургах шийдвэр гарсан нь засаг төрийн тун оновчтой бодлого байсан төдийгүй. Иймхүү сурч боловсорж ирсэн залуучууд нь тухайн цагийн шинэ цагийн мэргэжилтэн сэхэтний сорн болж тэдний эрдэм мэдлэг улс нийгмийн хөгжил дэвшилд яруу тод зам мөрөн үлдээсэн билээ. Эхний ээлжийн 18 хүүхдийг 1924 оны намар илгээж мөн оны 11-р сард хэсэг хүн нэмж явуулсан бөгөөд эдэн дотор нам намдорж анхны их эмч шагдар, мэрэгэн гүн гомбожов, Бямбан Эренчин зэрэг хожмын мэргэд олон байлаа. Эрдмийн энэ их аянд дөрөөлөхгүй байх шалтаг манай бааtruуд болох Нацагдорж, Пагамдулам нарт мэдээж огтхон ч үгүй байна. Эрдэм сэтгэлээрэн ижилсэн залуухаас 1925 оны намар нөхдийнхэн араас мордож Орос Европын соёлын их төв Ленинград хотод дөрөв мулталжээ. Зөвхөн энэ хотод ирэх гэж нүүдэлчин удмын багч бол их нутгаасаа 22 хоног явж хүрч байсан нь шинэ ертөнцийн хаалгыг татсан тэдэнд тулгарсан бэрхшээл хүндрэлийн зөвхөн өчүүхэн хэсэг нь байлаа. Гэвч өвдөөс өвлсөн авьяас хатуужлаараа тэд бүгдийг давж гарч чадсан. Оросын омрдын их нийслэлд Нацагдорж Толмачовын нэрмжит цэргийн улс төрийн академид Пагамдулам дорн дахныг судлах дээд сургуульд сурч байжээ. Их нэртэйгээ тэр үед хамт гадаад явна гэдэг бол ердөө бүтлгүй асуудал шүү дээ. Тэр Нацагдорж ямар нэр хүндтэй байсныг тодорхой. Тэгээ Германд явах Нацагдорж тийм одоо өндөр албан тушаалтай аюутай байж байгаад яах гэж Германд явсан бол тэр хоёр яах гэж тэг эхнэр нөхөр болсон байсан мэл тэр хоёр хүнийг явуулдаг байсан юм уу гэж би ингэж навын дугаас нэг асуусан юм. Тэр бол мэдэхгүй асуудал байна. Мэдсэн ч гэсэн надад таамаг байгаа тэрийг чамд би хэлэх шаардлагагүй. Энд чинь их нарийн ямар чи одоо өмнө ийм юм оролдоод яах вэ чи? Надад чи хэцүү асуудал юм. Бид нар чинь одоо шоронгоо суллагдаа дараа нар ихтэй юм дээр гар үсэг зурсан шүү дээ. Тэгэл тэрний юун дээр зурсан гэхээр энэ байгаа юм гэж ойлгож байгаа. Тэгэл ингэсгээр тагвал. Чухам ингэж л Нацаг Пагам хоёртой холбоотой учир битүүлэг үүх түүх хөвөрдөг билээ. Зөвхөн зохиолч Наван эмдэн төдийгүй. Тэр цагийн олон гэрч нар 1930-40 оны түүхтэй холбоотой асуудлаар ам хамхиж ёстой л элсэнд толгойгон шургуулсан мэт байдалтай бид хойшид үргэлж тохиолдох болно. Харин одоохондоо залуу хосууд Оросын хувьсгалын өлгий хотод сурч боловсрон барууны соёлын гайхамшигтай танилцсан нүдээ нээж байлаа. 1926 оны намар улсын анхадгаар хурлын төлөөлөгчид Ленин хотод зочлохдоо тэнд сурч байсан монгол оюутнуудтай татуулсан гэрэл зураг инээ. Олон нийтэд нэлээд танил энэ зургийг харин их хувийн жаахан дэлгвэл патриарх татуулагчдын ард ийм нэгэн барилга нүдэнд тусна. Энэ бол Петербург дэх буддийн сүм гэж олон далдарчсан гүнзээ чойны татсан билээ. Гүнзээ чойны татсан дэлхийн хамгийн умардын бөгөөд Европын анхны буддийн хийд. 1909-өөс 1915 оны хооронд 13 дугаар Далай ламын хаан торсдох бие төлөөлөгч Агван Лувсан Дорживийн санаачлах зүтгэлээр байгуулагдсан. Дацанг Далай лам халахын 8 дугаар богд гэгээн Бурят халимгийн сүсгтний ханд хөрөнгөөр босгожээ. Зураг чимэглэл дээр нь Николай Рерих ажиллаж, Сиамын хаан 5 дугаар Рамабер бурхан багшийн дүр бэлэглэж байсан түүхтэй. 1930-ад онд дацсан хааж лам хуврагуудын хөнөөсөн бөгөөд цаашид цэргийн радио станц, зоологийн лабораторийн зориулалтаар ашиглаж байгаад 1990 онд бурхны шашинтан сүсэгтнүүдэд хүлээлгэн өгснөөр үйл ажиллагаа нь дахин сэргэсэн болно. Монгол залуус Ленинградад байхдаа хагасаа өдөр болгон цуглаж, элдвийг хэлэлцэж хөөрөлдөг байсан тухай Бямбын Эренчингийн дурсамжинд бий. Энэ дотроос нацаг дорж Пагамдулам хоёр их нутгийн тухай яриа хөөрүүлж, Нордоомыг дуусч, тэнд хүрээ 8 хотын залуучууд ши наадам гаргадаг байсныг санагалзан ярьдаг байсныг энэ дурсамжийн гэрэлт мөрүүд өгүүлэхийн зэрэгцсэн. Дамдны Пагамдулмын оюун төрхийг мөнхөлсөн гайхамшигтай ялгуун зургас шигтгэхийг агуулж байдаг. Пагамдулам 8 хотын хүн болохоор хятад ярианы хэлтэй. Эндээс аваачсан самбуута янжуур зуугаад сэнгэнсэн утаа багуулан бидэнтэй уншсан түүх бичиг 8 хотын хуучуулын зан заншил инээдтэй ханиадтай юм ярьж суудагсан. Бямбан Эренчин боржигн нацаг дорж дурсамжаас. Тэр үед аль нэг сэдэв сонгож аваад шүлэг бичгэд 6 хөвнөөс 2 бүсгүй хожидохгүй байсны нэг нь Пагамдулам. Бямбан Эренчин гүнж болон бусад туйр номын өмнөх үгээс. Нацаг дорж Пагамдулам хоёр Ленинградад жил суралцаад 1926 оны 100 эх орондоо иржээ. Энэ үед Монгол залуусыг Японд суралцуулах төлөвтэй байгаа тухай сураг дуулдаж байлаа. Манай Ленинградын хос наран улс руу эрдмийн жолоо эргүүлэхийг ихэд хүсэмжилж, өргөдөл бичгийг дээш барьж байсан ч цагийн ээдэр түлхүү нөлөөлсөн бололтой сургам боловсрох улсыг нь Герман орн гэж засаг шийджээ. Энэ үед хөрөнгөтөн хэмээгдэх Герман болон Франц улсад сурах Монгол оюунтны тоо 40 гаруй болсон нь төрийн зоримог зүйтэй шийдвэр байсны зэрэгцээ. Хожмоо зөвлөлт улсын төрөмгийн ноёдын хөмсгийг зангидж Монголын эрх баригчдыг өөнтөглөн буруу шаах нэгэн шалтаг болсон билээ. Пагамдулам нацгийн хамтаар эхлээд Берлин хотод хэлний зэрэг бэлтгэл хийж байгаад төдөлгүй Лейпциг рүү шилжиж эмнэлгийн чиглэлээр суралцаж эхэлжээ. Тэд уг нь сэтгүүл зүйн дээд сургуульд элсэх сонирхолтой байсан ч зохих төвшний дунд боловсролын гэрчилгээг цаад талаа шаардсан учраас энэ зорилго саатсан бололтой. Харин Улаанбаатараас тэрхүү боловсролыг гэрчилсэн бичгийг шийтгэн явуулснаар нацаг дорж сургуульдан орж тэр бүхэл Германы монголч эрдэмтдийг даган сурахын зэрэгцээ ажил хийж цалин хүндүүтэй болж иржээ. Ингээд ирэнгүүт Пагамдулам тэр хоёр байр хөсөж яваад Лейпциг хотод. Тэгэл тэр хоёулаа их сайхан одоо жаргалтай байсан шиг байгаа юм. Тэгэл 2 жил хэртэй болсон. 3 жилийн заагн дээр л одоо юм да. 29 онд энд баруун утны асуудал гараад ирэнгүүт 28 он шүтэрч тэгэл ирэнгүүт гадаа одоо энд байгаа хүүхдүүдэд татах барих яриа гараад л ингээд эхлэнгүүт Нацагдоржийн тухайн материалыг тэр дунд бол тэр үеийн дотоодыг хамгаалахынд улсууд бол байж л байсан хэрэг шүү дээ. Тэгээ Нацагдоржийн холбоо сүлбээ харьцаа элдв юмыг бас л ойлгож үзсэн, судалж л байсан шиг байдаг. Тэгэл нэг бусдад үр тавьсан гэж одоо тэр буцаж ирсэн шалтгаан дээр нь тийм байдаг шүү дээ. Тийм ээ. Эх орны тэнгэрт хуралдаж эхэлсэн бараан үйл хоёр залуугийн дээрх гэрэлт нарыг ч халахалж тэдний амьдралд зэврэн бүрхэг өдрүүдийг чирч авчирсан нь энэ байл. Үнэхээр тэдэнд мөнгөний асуудал байсан бололтой юм. Паган дулмыг эмнэлгийн дээд сургуульд оруулах хувцас, хунар зэрэг амьдралын элдэв хэрэгцээний зардлаас ахуулаад Паган дулам гэнэт үе үе хүчрээр өвчин хөдөлж хэд хэдэн минутаар балран унах болсон зэрэг хүнд өвчин туссан учир эмчлэх, совилуулах хөрөнгө санхүү гээд цөөнгүй бэрхшээл тохиолдож байсан бөгөөд үүнийг Монгол руу бичиж байсан захиандаа дурдаж тусламж гуйж байжээ. Паган дулам дотрын хүнд өвчин тусахын зэрэгцээ Германд байхдаа бие давхар болж улмаар хүүхэд нь бүтээгүй тухай сурагч байдаг билээ. Тэнгэр бүрхөв хэмээх 3 дугаар хэсэг. Олны дунд алдартай ийм нэгэн зураг байдгийг хэн хүнгүй сайн мэднэ. Энэ нь угтаан бол 1932 оныг угтаж шинэ жилийн баярыг тэмдэглэж байгаа хэрэг явдлыг сүдэрлэжээ. Энд Наваа юндан, Насагдорж, Дэ Намдаг нар байна. Голдуу Германд сурч байсан хүмүүс л дээ. Харин энэ Дашдоржийн Насагдорж. Энд бас ийм зураг байна. О Намдорж Орос эхнэр Нина Чистяковагийн хамтаар. Энэ хосын тухай тун удахгүй дурдах учраас хундгаан тулгагдаа хэмээн төр орхиё. Бас ийм ч зураг байна. Зураг нь яах вэ? Зурагны ардах бичгийг сонирхъя. Тайж Нацагдоржийн банкет. Баяр эсвэл үдшилэг биш. Банкет. Шинэ жил бус дагуурын засгийн газрын нэг жилийн ойг тэмдэглэж байгаа нь. Чухам ингэж л хошуу өргөж, мушгиж дотоод яамны золбин сонорыг сэртэлзүүлсэн хэрэг юм. Хэн бугуйн алтан хошуудсан нь сонин биш. Тэр үед ч хожимч одоо ч ноёдын угаацсны хувийн тойрон багширч байдаг атаачин, матаачин хорчингуудын л нэг нь биз. Гэхдээ энэ матаас хэрэгээ хийж Нацагдорж 1932 оны 5 сараас 10 сар хүртэл шоронд хоригдсон бэл. Шоронд байхдаа бичсэн, амь тэмцсэн, аргаан барсан, харамсан, гашуудсан шүлгүүдээс нь гянданд хоригдсан найрагчийн шимшрэм шаналлыг ойлгоход төвөггүй байдаг. Энэ нь шоронгоос өмнө Нацаг жаргалтай байсан гэсэн үг огтхон ч биш. Германаас ирээд л Нацагдорж Паган дулам хоёрт багтах шингэх газар байхгүй болсон юм. Ажил төрөлгүй. Байнгын хавчлаг шахалтанд ор амьдрах болсон хос залуугийн толгой дээр хүнд цохилт удаа дараалан буусаар байлаа. Яг тэр үед одоо 30 он гарцсан байсан юм уу? Паган дулам бас ажил өгөхгүй, ажиллаж байхгүй. Тэгээ тэр үед Паган дуламын амьдрал ямар байсныг сайн тэр үеийнхний хэлэхээр бол тэр хоёр нэг тийм сур хөрөнгө мөрөнгө огшил муутай байсан, юмгүй байсан болцсон байсан. Тийм учраас нэг дэлгүүрт худалдагч хийсэн гэж. Тэгээ дэлгүүрт худалдагч хийсэн чинь тэр ямар ч одоо яг цэвэр мөнгөний өрөнд орсон ч юм уу одоо юу ч болсон бай. Ямар ч байсан шоронд хийсэн. Шоронд хийх ажил бол бас ер нь одоо тэр оролдож байсан орлогын л юу байсан байх гэж бодмоор байдаг. Намдаггүй ер нь энийг бол бас тэгэд идэг байсан. Тэгээ Намдаггүйгаас би энэ баримтнуудыг асуудаг. Намдаггүй ер нь ярих их дургүй. Тэг яах гээд байгаа юм чи тэрийг юу одоо яах вэ? Тэр гэдэг байсан. Тэгээ би сонирхоод би хүнд яахгүй юм бичихгүй. Нацагдоржийн тухай чинь сонирхох хэрэгтэй байж тэгээд. Тэгээ нацгийн тухай ч сонирхоход одоо учиргүй л дээ. Та нар бол энэ их учиртай байхгүй болохгүй. Энэ дими юм яриа та нар ер нь сонирхоод димидээ чи ер нь одоо залуу хүүхэд гээд ингээд намаа. Тэгээд асуухаар бол тэгжээс над сүүлд над. Тэгээ яасан бол Паган дулам гэсэн. Тэгээ шоронд орцсон шүү дээ. Тэр нь ч байдаг баха. Гэхдээ тэр нэг тодорхой юм байхгүй юм байна гэсэн. Аа тий шоронд орсон. Нацаг доржийг шоронгоос гараад удаагүй байхад Пагамдулмыг шоронд хийсэн тухай мэдээ байдаг. Энэ цаг үед Пагамдулмыг Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн их хурал дээр олон гэмгүй хүнийг мөрдөж, хавчиж, ажил төрлөөс нь салгаж, гадуурхаж байгаа тухай шүүмжлэлт үг хэлснээс нь болж намаас хөөсөн тухай мэдээ байдаг. Цохилд үргэлжилсээр зөвхөн намын баталгаар тогтсонгүй иргэнийх нь хувьд ч оролдож эхэлжээ. Цохилт 2. 1932 оны 4-р сарын 13 Улаанбаатар хотын сонгуулийн комиссийн 9-р хурлаас тогтоох нь Дамдны Пагамдулам болбоос ноёны хатан бөгөөд хамжилгатай тайж тул тус дүрмийн 8-ын 7 ба 2-ыг баримтлан хасваа. Ийхүү түүний сонгуулийн эрхийг хаслаа. Одоо тэр хинч биш. Ажилчгүй, эрхчгүй. Засаг сонгох эрхээ хасуулсан түүнд амьдралын замаа сонгох эрх үлдсэн эсхийн ч эргэлзээт. Гэхдээ 8 хотын уугуул, дорны нам, өрний жавхаат, жинхэнэ Монгол сэхэтэн энэ бүсгүй нэгэн гайхамшигтай сонголтыг хийсэн. Ядахад харанхуй болов хэмээх 4-р хэсэг. Тийм ээ. Пагамдуламд сонголт хийх зориг бас уужуу ухаан байлаа. Сонголтдон асар зөрчилтэй ч агваа саруул сонголт хийсэн юм. Тэрээр шоронгоос гараад удаагүй байхад хотын нэгэн гуанзанд ойр дотны хүмүүсээ цуглууллаа. Тэнд Намдаг, Нацаг дорж нар байлаа. Зохиолч Намдагийн дурсамжаас. Тэгээд одоо тэр олон газарт байгаа тэгэл урж байгаа нэг хоол идэж өрөөд тэгээд гинтх одоо Пагамдул. За би та нарыг өнөөдөр та нарт би энэ үгийг хэлье гэж бодож ирсэн юм аа. Тэгээд би одоо Нацаг дорж бол үнэтэй хөө энэ улсад. Энэ улсын соёл боловсрол үнэтэй хүн намайг бодоход. Тэгээд та нар ч мэдж байгаа. Тэгэхээр энэ маань одоо улстай хэрэгтэй үдээ энийгээ дараа дандаа сонин хэвлэлийн газрын ажилчин гэдээ арай явахгүй л гүдээ. Тэрэнд нь би саад болно одоо. Тэгэхээр би бол одоо зам авах юу. Би бол ийм босоо. Би тэр хар гэрт чинь одоо сайн сайхан юм сурсангүй. Одоо адгийн надлан та нар мэдж байгаа би энэ хардам гэх гэж мэг ингээд татаа сурчлаа. Энийг тоқгоор амьдрал чинь чадахгүй байна. Тийм учраас одоо гай болоод явах, саад болоод явах. Нацаг дорж ууйшсэн гэд нам дугуй тэгж байгаа. Ачаахан халамцуйс уйлж исэн. Тэгээд тийм юм хэлээ тэгээ явлаа. Би одоо ингээд яваад гисэн гэж. Тэгээд дараа нь хожим би мэдхнээ 9 гудамж руу явсан байсан. 9 гудам гэж маань одоо хотын баруун талын яг тэр хандангийн хурд орноо дээдлийн гот байлаа ш сайхан байсан ш. Шаан центр байсан. Ингээд л яваад гисэн хэрэг. Өөрийнх нь сүүлийн ярианд хэлснээс өөр Нацаг доржоос салах шалтгаан түүнд байхгүй л байсан бол. Учир нь тэр хоёрын тухай дурсамж үлдээсэн хүмүүс энэ гэр бүлийн тухай дан сайн сайхнаар дүрслэн үлдээсэн байдаг. 8 жил орчим цуг ажид төрсөн юм уу да гэж харагдмаар байдаг. Яагаад энэ хоёр гэр бүл бол салсныг тэгээ салсан гэж хэлэхээр юм энэ улсуудын бичсэн дурснаас харагддаг. Яагаад гэхээр очиход их сайхан айл байсан. Хоёулаа их найртай, хөгжилтэй, олон хөгжимтэй, дуутай, хууртай дайлж цайлсан их сайхан айл байдаг гэдгийг байсан гэдгийг одоо Содномгой, Наваа Юндонгой энэ мэдэх улсуудын юмд гардаг юм байна л. Түүнээс биш нэг тийм хоорондоо тохироо муутайхан хэг ёг гэсэн байдал харагдсан гэж. Тэр Германд байсан улсуудын яриа дурсамждаж энд мэдэх улсуудын юмд ч тийм юм нэг харагддаггүй. Энэ бол төгсгөл байлаа. Төгсгөл биш юм а гэхэд төгсгөлийн эхлэл байсан. Учир нь эндээс улс орны хувь зээний нэгэн адил нацаг пагам хоёрын баялаг атлаа богинохон намтарч эргэлт буцалтгүйгээр уруудсан бил. Хэдийгээр чухам 30-аад онд насан эцэслээ. Начдаржийн нацаг дэрж Монголын утга зохиолын сор болсон сод тууруулаа битсээр байсан ч хүнийхээ хувьд тэрээр бүтээл шигэ ярав сэтгэл тэнүү амьдарч чадаагүй байл. Ганцсан, гунцсан, балгасан, өрлөгөө өшиглүүлсэн, хөөгдсөн, туугдсан он жилүүд 1937 оны наадмаар учир битүүлэг бий барснаар нь төгсгөл болсныг бид өнөөдөр тодорхой хэмжээнд мэдэж байна. Харин дамдны паган дулмын хойших хувь зээний талаар бид өнөөг хүртэл юу ч мэдэхгүй явж ирлээ. Гагцхүү мөнөөх домог, цуу, дам яриа хөөрсөөр. Цоохор гэдэг хужаатай суусан. Их сайн хужаа байсан харин тийм. Сайн хужаа байсан. Сайныг би чи яаж мэдв гэхээр хэд намдахгүй тэгж. Яаж мэдв гэхээр сүйд нацагтарч 35 оны сүүл 36 37 онуудад архинд нэлээд орох болсон тэр үед нь байгаал хувцсыг гэртээ авч усанд оруулдаг хувцсыг солидог тийм байлаа. Тэгээс хамгийн сүүл нацагтарчийг өгөхөд ганцаараа пагамд болон маршуулсан юм шиг өгч намдахгүй ингэ. Гэхдээ тэртний оршуулсан 30 гомж театрын дарга тэгэл бус тусууд биш дээ оршуулсан гэд тэр яах вэ? Тэр чинь 5 6 хоногийн дараа болсон асуудал гэж намдахгүй юм. Ээж паганд улмыг ярьдаг байсан. Тэгээд маш их өрөвддөг, маш их ярьдаг, өрөвддөг байсан. Хөөх юм уу паганд улам маань их л юу ясандаа хөөх юм их л зовсондоо л гэл. Тэр одоо сүүлийнх нь юу гэл тэгж хэлж байгаа байх шиг байна. Монголын одоо сайхан одоо эмэгтэйчүүдийн нэг байсан юм аа. Тэгээ энэ эмэгтэй ингээд хайран ингээд өргөцсөн юм аа л гэж одоо тийм юмыг бол би ээжийнхээ амнаас бол сонсч ирсэн. Нацагтарч чинь одоо Германд явах гээд байсан, яваад өгсөн юм байна, тагнуулуулаад гараа явцсан юм байна. Нацагтар тагнуул байсан гинэ тэр гэдэг ярианууд чинь дараа нь бүр оволцож 40 он хүртэл бүр тэгж ярьсан байгаа юм тэр чинь. Тэгээ тэр биш байсан гинэ тэр гэдэг яриа хүртэл. Тэгээ пагамд улмаас мэдүүд мэд ганц хүн гээд амин жил сурах гэхэд пагамд улам толгоос өсрөд нэг үг би энэ талаар нэг үг ярихгүй. Би мэдэхгүй гэд ингэж идэг байсан гэж. Тэгж ингэж хэлж байгаа юм. Тэгээ пагамд улам хэдийн хүртэл амьд байсан юм бэ гэхэд 40 он хүртэл байсан гэж хэлэх хүн байна. А зүгээр ер нь бол 38 9 он юм уу 40 онд болох нас орсон болов гэдэг. Хужаатай суудсан одоо цагаан гэдэг хятадтай суусан, өндөр гэдэг хятадтай суусан гэл тэгэл 60 он хүртэл амьд явсан гэл манай зарим нас гэж судлаачд хүртэл мэдсэн байдаг тийм. Тэгээ пагамд улам сүйд хүнтэй ч уулзахгүй одоо зарим юугаар бол тэгдэгч бүр хүн ирүүл нам байхгүй гэж хэлээ битээ уулзвал битээ оруулаарай гэдэг байсан. Тэгээ пагамд улам бас холбоо тасарсан ерөөсөө улсууд бол байдаг байсан. Тэгээ хэдэн онд яаж өгсөн ч бүү мэд. Иймэрхүү юм байт юм байлээ. Гэтэл түүх цааш хөвөрсөөр 1930 оны ихээр дорнын их талаас нэгэн охин ахыгаан дагаад Улаанбаатар хотод иржээ. Тэгээд хотод суурьшаад тэр үед үйлчилгээнд гарч эхэлсэн нийтийн тээврийн анхны автобусанд кондуктор хийж эхэлсэн байна. Энэ үедээ охин Арагчаа хэмээх залуутай танилцаж, улмаар гэр орныхонтой дотнуулж тэдний хашаанд амьдрах болжээ. Хашааны эзэн нь өндөр хэмээх хятад, эхнэр нь Минжима хэмээх монгол хүүхэн, эднийх хүдэр хэмээх нохойтой байжээ. Тэр охин бол Ёндон жамцын цэрэн дулам. Мөнөөх айлын хашаа нь хүрээний 9 гудамжинд байсан бөгөөд харин он цаг нь 1935 он юм. Түүх хөвөрсөөр. Тэднийх нэг олон ийм жижиг шавар байсантай. Нэг шавар байсан чинь одоо тэр байсанд нэг орсон чинь надад чи одоо миний хөө энд байжээ. Тэгээ одоо ер нь би боддгийн одоо тэр хүүхдийнхээ авгаа хийх гэжсэн биш байгаа дээ. Тэгээд тэр байшинд нь би суудаг болваа. Тэгээ байж исэн чинь миний энэ талд нэг бас нэг тийм яг харалдаа нэг байсан. Тэгээд энд гэр ямар улсууд байсан, энд нэг хүүхэн байдаг юм аа. Гээд тэгсэн чинь Пагамдуулам гэж нэг одоо бодоход нууруугаар бол нэлээн өндөрдөө их тийм ийм сарвчтай бэрийдэн малгай өмсөн, тэр өдөн малгай өмсөн, сайхан монгол дээл өмсөн хаяа нэг харагддаг. Би тэр хаяа нэг дайралдаж майралдаа тэгээд тэр хүүхэн надтай танилцдаг юм байна. Би Цэрэндулам, за миний дөө танилцлаа. За чи ийш тийшээ гарч ажил мажилтай явд юм байна. Намайг хүн сургалаад ирвэл байхгүй гэж хэлнэ шүү. Пагандулам их чинь энд байдгийн. Би нэг ажил мажил хийдгүү энд байдгийн. Надыг энд байдаг гэж хүнд эрдэ хэлж болохгүй шүү. Ингэж. За хэлэхгүй би. Ямар нөхөртэй, ямар хүүхдтэй юу ч мэддэхгүй. Зүгээр хаяа нэг одоо нэг гарч орж бие засах тийм ийм тэгээд нэг хаяа бүр гадагсан тэр явж харагддаг байхгүй юу. Тэгээд би нэг өдөр би одоо юу илүү зантай чинь билээ дээ. Тэгсэн чинь тэр нэг орж ирээд надаас нэг хүн гадаанаас тэр жижиг хаалгаар ирээд нэг хүн асуудаг юм. Нэг шилэп малгайтай нэг гоё хүн. Монгол дээлтэй сайхан бүсээ ороодсон. Сүүл тэр дуулсан нацаг дорж юм. Тэр Пагамдуламтай сууж исэн хүн юм байна. Тэгээд салаад тэнд ирсэн хүн юм байжээ. Пагамдуламгүй. Тэгээд тэгж байж байгаа, тэгээд нэг өдөр Пагамдуламгүйг ороод хаалгаа төгж чичхдээ би ажилласаа ирээд байж. Ингэж хоруугаараа ингэж байгаа цонхыг ингээд харахгүй юу. Тэгсэн чи нэг ингээд нэг ийм ханзтай тэр бүгдээр тэр байшингууд ханз том ийм одоо наар зассан. Тэгсэн тэн дээр гівтсэн нэг уртаа тийм ганц нарийнхан ганцаар тамхи татаад байна. Тэгээд ингээд дашаалдчаад тэгээд тамхи татаад тэгээд сайхан гівтээд тэгээд байжих нь би харсан. Тэгсэн чи өнөө миний маа ээж маань намайг дуудад. Ээ чи яах гэж айлын цонхоор шийгээгээд байгаа. Чи яасан илүү зантай хөөгтөө болдгоо юм. Бити тэгжээ. Миний хүү болдгоо юм. Тэрнээс хойш би харахаа байсан. Би тэр гашаанд бол нэг жил, 2 жил шахуу ах дайраа очоод 90 очин байгаад байсан болов уу гэж би санаж байна. Би нэг 16 7 хүрэх шахаж байсан үе ч юм болов. 35 6 онд юм уу? Байсан бах, 7 онд юм уу тэгж байсан бах. Би тэр Пагамдуламгаатай тэгж удаан хугацаагаар уулзаж учирч байгаагүй. За чи хүндэл хэлж болохгүй шүү, намайг эг чинь энд зүгээр төр зуур байж байгаа юм. Намайг энд хүн асуувал ерөөсөө чи байсан байгаагүй бити ярьж байгаарэ. Тэгээ одоо хүртэл би хүнд ярьдаг шүү дээ. Та нарт ярьчлаа. Ямар уу? Дамдны Пагамдуламын амьдралын сүүлийн жилүүдийн зам мөр хятад хороолол руу хөтөлдөг хэмээх олон сураг ийхүү амьд цэвэн гэрчийн шууд яриагаар нотлогдож байна гэж тооцохоос өөр аргагүй. Гэхдээ чухам яагаад хятад хороолол гэж аимшигт барай тавианы үе нэгэнт эхэлчихсэн айдас хүйц нийгмийг нөмрөөд байсан бэрх цаг үед түүнд очиж хятадуудын дунд толгой хорогдох шалтгаан юу байв гэсэн асуулт дахин хөвөрнө. Пагамдулам цаг үе өөр байсан бол би нээх тэгж чимээ алдчихгүй болов гэж бодож байна. Өөрөөр хэлбэл улсуудын дурсамж янз бүрийн юм харж байхад тэр хятадын гудамжнаас хүн бариад байсан нэг мэдэгддэггүй шүү дээ. Тэр байтугай тэр зогсоолонгойн үед байсан нэгсэг өвөр монголчуудаас нэг нь ч баригдаагүй гэсэн байх юм байна. Ийм маягаар тэд нар чинь гадаадын улс юм учраас тэр гадаадын иргэд рүү юу юугүй халдахгүй байх нь л дээ. Тэгэхээр тэрнийг ашиглаад хятадуудын дунд орж хорогдох газар хайх гэсэн нэг ийм санаа байж магадгүй юм байна да гэж би боддог. Гэхдээ ер нь шүү дээ, тухайн цаг үеийн ингээд үзэхэд ийм байгаа юм. Тэнд ямар ч амьдрал байхгүй. Тэнд ямар амьдрал байх юм бэ? Тэр чинь яагаад гэвэл Монгол эх орноосоо тэр хүн явахгүй. Тэр хүнийг нөхөргүй болгочлоо. Тийм ээ? Ажилгүй болгочлоо. Сургуулгүй болгочлоо. Хувийн өмч байхгүй болсон. Гэхдээ тийм үед хүн яаж амьдрах юм бэ? Амьдрах ямар ч арга байхгүй шүү дээ. Ажилгүй хүн цалин авахгүй шүү дээ. Тэгэхээр өөр яах юм тэр хүн? Тэгэхээр ерөөсөө хэрвээ би Пагнадулан байсан бол, хэрвээ Нацагдөрж эхнэр байсан бол өөр ямар ч сонголт байхгүй. Тэгж л ойлгоо. Хэлтэй ард улсыгч агнахыг цээрэлдэг нүүдэлчдийн их нутагт дарга цэрэг байтугай жирэмсэн хүнийг ч үл ялган төрийн нэрээр хороож амьдралыг айдас болгож байсан он жилүүдэд амиа авч гарах ийм аргыг сонгосон хүн цөөнгөл байсан баг. Даштаржийн насаг дөрж хүртэд арих дарсанд орсноо ажилгүй тэнэж яваа намайг арай дахин барьжлахгүй байх, гэхдээ нөхөр нь ингэж явна хэмээн хэлсэн тухай зохиолч Намдаг дурсан ярьсан нь би. Хүнийг адгууснаас дор хядаж, хүн өөрөө адгуус мэт тэлчилж амьдрахад хүргэсэн тэр ёрын цаг үеийг яалт. Энгийн номхон ардч бай, төрд зүтгэсэн төгс оюунтан ч бай, цаазан илт ялгалгүй цусан бултаа хийн. Монголын төр зүтгэсэн хүндээ хатуу байдаг гашуун үнэн түүхийн хүрд хэд дахин эргүүлэх ёстой юм бэ? Хэлмэгдэл гихчин гамшигын үүлийн үрийг ойрын хэдэн үедээ монголчууд эдэлж дуусахгүй л бол. Пагндулам Нацагдорж хоёрын Герман явдаг л их буруудсан юм байна да гэж боддог. Хэрв Ленинградтаа сурч байсан бол одоо тэр Эренчингой шиг, Намнандоржгой шиг сураад жил саран гүйцээгээд төгсөөд ирж болохоор тийм агшингэл энэ хоёр алдаад Герман руу явсан учраас тэгээ баруун газар гарлаа гэд сүүл татхад тэр хоморгон татагдаад ирсэн юм уу гэж харагддаг. Тэгэхээр энэ бүх юмнуудыг тэр би одоо бас нэлээд олон хүнтэй уулзч ирсэн шүү тэр үе. Тэр энэ бүх юмнууд нь болохоор цөмөр ямар нэг газар юм уу, нэг ямар нэг хүний эсвэл нэлээд том эрхэм бүхий мэдлэг бүхий газрын даалгавраа бүгд хийгдсэн шинжтэй байдаг. Өөрөөр хэлбэл ер нь жишээ нь зүүнтэн, баруунтан тэр гэж бүгд л за даалгавраар нэрлэгдсэн юм шүү дээ одоохондоо. Тэгэл тэр хойноос одоо татж ирээд дамдарж энэ төр хүртэл буруутаад Тураны одоо дарга дамдарж хүртэл одоо тэгжл байв. Тэгэхээр чинь бол одоо том жижиг бүх хүн орсон гэсэн үг шүү дээ. 20-од онд үндсэндээ 25 он гэхэд манайд бол Оросуудын нөлөө бол хангалттай болсон байлаа шүү дээ. 23 онд Сүхбаатар нас сурсны дараа тэгэл Богдхан нас сурлаа, ингээл үндсэндээ бид чинь хэний гарт орсон нь одоо түүхээс тодорхой шүү дээ бид чинь. Тэгэл тэр үеэс чинь бүх юмнууд чинь л одоо ондоо замаар, ондоо хүний ондоо мэдлэр л яваад гисэн хэрэг шүү. Тэгээд Пагамдулам чинь нарийн мэддэг, Нацгтар тэрнээс илүү нарийн юмнууд мэддэг байсан. Сүхбаатарын гарын нэр юм шиг нар байсан хүн чинь одоо мэдхээс яах юм бэ? Тэр байтугай Нацгтарж чинь одоо намын төв хорооны гишүүн байсан гэж ингэж нарийн бичгийн дарга байсан гэж ингэж сүүлдийн Даштай баян хоёр энэ төр гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхээр тэр үеийн намын төв хорооны нарийн бичгийн дарга гэдг нь том л албан тушаал байсан. Тэгээд тийм хүний Герман руу нэрээ явуулах гэсэн юм, өөрөө явуулсан юм, явах гэсэн юм, сургасан юм. Пагамдулан дээр хоёулангийн ах ч явуулсан. Игсний дараа яагаад тэгж одоо хайж ийсэн. Дараа нь яагаад тэгсэн, яагаад шоронд оруулах гэж ядаад гэсэн юм бэ гэдгийг сонирхолтой шүү дээ. Гэхдээ тэр үед Пагамдулам шиг сэтгэж чадах эмэгтэй байгаагүй байсан болтой байгаа. Энэ номыг уншсандаа би тийм ойлголт төрсөн. Тэгээд ч өөрийг нь ойлгохгүй болохоор тэр хүн өөрийгөө золионд гаргасан байна гэж. Яагаад гэвэл үеийнхэн нөхөд бүгд хилмигдэж байгаа. Одоо Сурмаажуу гэл байна. Лайпцигт сурч ирсэн. Энийг зүтгэр эцэстэй байхад нь одоо бөмбөр ногооны тайзан дээр гаргаад энэ хөрөнгөтний нийгмийг сурталчилж байгаа эмэгтэй хар, энэ үсгийг хар явж байгааг нь бидний эмэгтэйчүүд одоо муу дуурайл үзүүлж яана гэл тэр үеийн эвлийн одоо тэр хүнийг гүнсэн гэдэг хүн шүмжлэл. Тэгэл үсийн задгаа тавиулаад. Одоо манай ээж чинь эсвэргүүгээл бас их тухайн үедээ бас их зовж исэн хүн. Тэгэл ямар цанд утгад нэгэн приоры дээрээс очиж холбоо барьж исэн тэр гэл нэлийн хэлмэгчээс л та. Манай ээж ч гэсэн одоо ерөөсөө хэцүү байсан шүү дээ. Тэгэл бүх юмд одоо бүхэл юм л болохгүй. Тэгээд тэрнээс улбаалаад одоо биднес ч гэсэн тэр бас их бага хэмжээгээр нөлөөлдөг л байсан. Эсвэргүүгийн ямар сайнтай одоо би бол зохиолч намдгийн бэр. Тэгээ ямар сайнтай нөгөө хоёр эсэргүүч чинь ярьж байгаад хоёр хүүхдээ суулгачих гэж ярьж байгаа. Энэ таван эмэгтэй нэг юмхүү гэж байсан. Тайж гаралтай өмнө охин байсан. Тэрний охиныг яармагаас олсон байна. Тэгтэл юмхэн хятад хэлтэй, герман хэлтэй, орос хэлтэй, шаасцны одоо анхны сувилагч байсан. Энийг бүгдийг нь нуудаг. Охиндоо ч шилдэггүй. Яагаад гэвэл тэр 30-аад оны үеийн эсэргүүгийн үеэр одоо айдсан энэ хүний амьдралынхаа бүх үнэн мөнийг нуух ийм одоо үзэл төрсөн байна. Тэгээд аянда тэр нөгөө нийгэм байгаа тэр бүх юунууд чинь тэгэж хүнийг тийм болгочдөг байхгүй юу? Тэгэл би боддгиймгүй чинь. Биднес бол зүгээр одоо зүгээр сонссноос биш тэр юу үйл үзээгүй шүү дээ. Сонсноос биш. Сонсно ингэж хэлмэрч байгаа юм чинь яг биеэрээ тулсан улсууд ер нь бүр ярих юм байхгүй те. Тэгээ манай хадам бол амар л юм ярьдаг. Яаж байцааж байсан, тэгэл тэр юм шоронд одоо яаж одоо бөөсний хижиг гарч ирсэн юм, тэр бөөсний хижиг гэдэг чи юу юм, тэр одоо ингээл газар нь хөдөлж исэн гэж ярьдаг шүү дээ. Бөөсний хижиг тэр нөгөө шоронгийн хашаан дотор нөгөө бөөсний хижиг гарцсан. Газар нь хүртэл бөөсчдөг. Ерөөсөө 1911 онд л үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн хөдөлснөөс хойш л Монгол улсыг дэлхийн тавцан дээр гаргаж ирэх сонирхол бусад хөрш орнуудын хувьд ч тэр бусад орнуудын хувьд ч тэр сонирхол байхгүй байсан учраас юуны Монголын зэхэтнүүдийг толгой нь болсон хүмүүсийг дарж авах, тэднэрийг өндийлөхгүй байх тийм л бодлогоор нь алсаасаа байсан юм уу та. А хоёр Герман Францд явсан сурагчдыг яагаад тэгж айхтар хэлмэгдүүлсэн юм бэ? Тэгэхээр тэдний Монгол улсыг авч явах тэр оюуны хүчин чадлыг өөрчлүүлэх сонирхол байгаагүй болов. Үйл ярих нэг дамдны цэрэн дулам. Дамдны цэрэн дулам. Дэн насагдорж пагам дулам нарын ууган охин. Бага насандан амьдралын тодорхой шалтгааны улмаас ихэнхдээ өвөг эцэг дамдны гэрт хүмүүжиж түүний нэрээр овоглох болсон. Анх 1956 онд Насагдоржийн 50 насны он үеэр эцгэрэн овоглохыг хүссэн ч тухайн үеийн төр засаг анхааралгүй орхисон байна. Мөн 1966 онд Насагдоржийн 60 насны ойгоор энэ асуудал дахин сөхөгдсөн ч мөн тодорхой шалтгаанаар энэ баримтыг эрх баригчид дарж орхижээ. Түүнийг Нацагдорж Пагам дулам нарын төрсөн хүүхэд мөн эсэх талаар судлаачид маргаантай байдаг. За Пагам дулам Нацагдорж хоёр суугаад одоо хүүхэд гаргасан юм. Тэр Цэрэн дулам гэдэг хүүхэн чинь одоо Пагам дулмаас гарсан Нацагдоржийн хүүхэд мөн үү гэж гэдэг асуудал их ярьдаг. Намдаггүй бол энийг ер тийм хүүхд мөхт байхгүй тийм гэдэг. Энэ бол судлаачдын дунд тогтсон нийтлэг ойлголт. Харин өнөө хүрсэн зарим нэгэн сонирхолтой баримтаа байдгийн. Тухайлбал, 1988 онд нэртэй зохиолч Бүхийн Баст Дамдины Цэрэн Дулмтай уулзаж сурвалжсныхаа дараа Цэрэн Дулам бол Пагван Дулмын дүүгийн охин бөгөөд нацагдорж тэр хоёрт үржлэгдсэн юм гэдгийг түүний ярианаас мэдлээ гэж бичжээ. Харин 2002 онд хэвлүүлсэн Цэндийн Дамдинсэрэн номондоо манай их зохиолч нацагдорж түүний гэргий Пагван Дулам хоёрын төрсөн охин Цэрэн Дулам хэмээн бичжээ. Мөн засгийн газрын ордны эмч байсан Германд суралцсан хүүхдүүдийн эмчээр явж байсан эргэзэн гэж хүн нацагдоржтой холбоотой дурсамж ярихдаа сэргийлэхийн хурандаа эрэнцэн хорлоогийн авгаа Цэрэн Дулам чинь Пагван Дулмаас гарсан нацагдоржин охин байх шүү хэмээн үнэн сонины Ахмад ажилтан сэтгүүлч Баян Жаргалын аравданд 1968 онд ярьсан нь тэмдэглэгдэн үлджээ. Бас нэгэн сонирхолтой баримт нь нэрт эрдэмтэн Намнан дорж 1973 онд Зэргэлдээ байрны эрэнцэн хорлоотой гудамжинд уулзсныхаа дараа гэртээ орж ирээд энэ эрэнцэн хорлоогийн авгаа Цэрэн Дулам чинь Пагван Дулмаас гарсан хүүхэн байгаа юм шүү дээ гэж хэлснийг Намнан доржийн охин Динсма уламжилж байжээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр Германд хамт явж байсан тэр эрэгзэн мөн хамт үерхэж ойр дотн байсан Намнан доржгой. Тэгээд тэр Бастгойд одоо ярьж байсан юуны үгний тэр төрсөн охин гэдэг нь одоо зөв бол ийм 2 3 зүйлээр одоо Пагван Дулмаас гарсан хүүхэд юм байна гэж би бол тэгж ойлгоод тэгж итгээд байгаа юм. Ижитэйгээ адилхан нэртэй Пагванд уйлдаг тийм хань ижилтэй сууж нэг дуулдаж байсан. Би хүүхэд залуу байсан даа гэд нэг тийм үг дуугараад л тэгээ тэрийг энд яриад нэмэр байхгүй л эднэр чинь өнөө зөвлөлтийнхээ найрамдлыг бодоод за яг хөө тэгээ төрс охин баталгаатай юм болохоо зэрэг нөө Нина Часикова тэгээд Ананда Шири чинь 66 онд анх Монголд ирсэн шүү дээ. Пагван Дулам болон Цэрэн Дулам нарыг Дашдоржийн насагдоржоос улам бүр салган тусгаарлсан үйл явдлууд их зохиолчийн 50 60 насны ойг засгийн эвгээлтэйгээр сүржин тэмдэглэх үеэр болсон юм. Энэ музейг энэ суурийг тавиад хөшөө мөшөөг нээдэг билүү, ямар театр юмыг нэрнжит энтер болгодог билүү, тэгээд их том одоо тэмдэглэсэн намын төв хорооны тогтоол гараад Чухам энэ ойгоор их нацагдоржийн охин Цэрэн Дулам гихч хүн байна гэсэн яриа олонний дунд хүчтэй тархаж байсан ч түүхийг засагч засаг бэр энэ баримтыг хав дарсан билээ. Тэр ойгоор л нэг их нацагдоржийнхаа амьдралыг уран бүтээлийн ингээл хамгийн минь ингээд нэгт мундаг тодруулаад ингэх гээл ингэсэн чинь тэгэл одоо тэр үеийн төрмөр болоод засаг төрийн удирдлага юмд ч одоо таараагүй юм уу, тэгээд л нэг бол одоо гээд ингээд л унтарлаа. Ойн үеэр нацагдорж Нина Чистякова нарын дундаас төрсэн охин Ананда Ширийг зөвлөлт улсаас урьж Монгол дээл өмсгөн хүндэлснээр тогтохгүй. Охиныг аавынх нь хөшөөнд цэцэг өргүүлэхийн тулд их зохиолчийн шарилын эрэлт гарчээ. Нилээд үүмэлдсэний эцэст энд байж магадгүй гэсэн таамгийн дагуу 70 давхрын оршуулгын нэгэн тус газраас шороо авч нэхэн оршуулж хөшөө босгосноор дээрх сан үйлийг гүйцэтгэсэн юм. Энд бид нацагдоржийнх мөн гэдэгт хэзээч эргэлзээ төрүүлж байгаагүй төрсөн үр Анандагийн хувь заяаг доргошлуулах зорилго огтхон ч агуулаагүй болно. Гэхдээ Монголын их зохиолч зөвлөлтийн бүсгүйтэй гэр бүл болж хүүхэд төрүүлсэн намтар тухайн үеийн төр засагт илүү уяг байснаас л огт дутхгүй орших хэрэгтэй өөр нэгэн хуудсыг нацагдоржийн намтраас урж хайсныг л онцлог гэсэн юм. Аавынхаа ойг ууган охин нь Улаанбаатарт бас тэмдэглэж л суусан гарцаагүй. 1966 онд нацагдоржгоон 60 жилийн ой болоод тэгээд тэнд аав ээж хоёр хоёулаа урагдаад тэгээд 60 жилийн ойд оролцсон. Оролцоод гэртээ эргэж ирээд ярьж исэн байхгүй юу. Тэгэхэд би 10 жилийн 10 дугаар ангийн хүүхэд байсан. Хурж ирээд аав ээж хоёр маань тэгж ярьж байхгүй. Би энэ өөрийнх нь төрсэн монгол хүүхэд байж хахад заавал тэр орос хүүхдийг тэн дээрс авчирдаг нь хаашаа юм бол доо гэд хоорондоо тэгж ярьжсэн байхгүй. За, тэгээд ингээд л ерөөсөө Паган долмыг одоо сэхээ сэвтээгүй болтол одоо ингээд ерөөсөө бүрэн мөсөн үгүйсгэж үгүй хийсэн юм бол Нацагдаржийн 50 насны ойн тэр арга хэмжээ. Тэрнээс хойш Паган долмын тухай дурсгаан байсан. Паган долмыг юу гэж үзсэн гэхээр Паган долм гэдэг бол Нацагдаржтай нэг төр зуур ханилж байсан амгалангийн нэг шанз дардаг нэм банзал хүүхэн, сүулдэ тэгээ хужаагийн 9 гудамжинд хужаагийн авгаа болоо хятадтай суугаад хар тамхи татаад өстөө янлын хаа дуулаад юм гэдэг ийм нэрийг Паган долмонд зүүсэн. За, ингээд Паган долмыг үгүй хийж санаамарлаа. Дамдны цэрэн дулан бол 10 хүүхэд төрүүлж өсгөсөн буянтай сайхан бурал. Эрхэм дээд өвөг дамдын тайжийн гэрт амьдарч Пагам дулам, Цэрэн дулам нарыг өсгөсөн Аажи буюу Балжид хэмээх азай буурал Цэрэн дулмын ч бүх үр хүүхдүүдийн өсгөж торниулсан нь энэ гайхамшигт түүхийн бас нэгэн гэрэлт хуудас билээ. Цэрэн дулам Дашдоржийн нацагдоржтой холбоотой олон баримтсэлтийг тухайн үеийн судлаачдад шилжүүлэн өгч байсан. Тэр ч бүхэл өнөөдөр нийтэд түгж ашиглагддаг бараг бүх зургууд уг нь өөрт нь хадгалагдаж байгаад үзэл суртлаар туган хийсэн судлаачдын гараар орж тарж алга болсон тухай ярьдаг байсан бөгөөд насан туршдаа Нацагдорж, Пагам дулам хоёр бол миний төрсөн эцэг эхээ гэж баталж байсан юм аа. Зүгээр баас тухайн ярьсан, бичсэн тэр байдлаас яах юм бол Цэрэн дулмгоо бол ер нь л болсон юм үннээр нь л ярьдаг, хэлдэг хүн байсан юм уу да гэмээр санагддаг. Хүүхдүүдээс нь ч гэсэн яриа сонсоход ер нь өөрийгөө худлаал би Нацагдаржийн охин гэд хэлээд явмааргүй царайтай тийм төрх төлөвтэй хүн юм шиг харагддаг юм. Тэр нэг хүн хэлсэлдээ одоо манай ээж бол Пагам дулмын охин гэдэг нь бол гарцаагүй. А Нацагдаржийн хүүхэд мөн үгүй юу гэдгийг бол би яаж бодлох юм гэт. Тэр ч бас хэлдэг л үг л дээ. Тэ. Бас нэгэн анхаарлаас гадуур орхиж үйл болон логик дүгнэлт бол ханилж суух үед 15 6 настай байсан залуус ямар учраас хүүхэд үрчилж авах вэ гэсэн асуулт гарна. Амьдрал нь дөнгөж эхэлж. Урт удаан гэрэлт ирээдүг л хүлээж байсан залууст өргөмөл биш, төрмөл үр заяасан байх магадлал хавьгүй өндөр биз. Нацагдарж, Паган дулам хоёр 1922 онд танилцсан. Харин Цэрэн дулам охин 1923 онд төрсөн гэх баримтч анхаараас зохилтой нэг сэжүүр мөн. Үйл ярих үе 2. Шоронгийн шүлгүүд. Нацагдорж, Пагам дулам, Цэрэн дулам гэсэн гурвалсан холбоотой учиг холбогддог нэгэн зүйл бол их найрагчийн 1932 онд торны цаанд бичсэн шоронгийн шүлгүүд юм. Шоронгийн шүлгүүд. Чихрийн цаасан дээр бичиж арга сувгчлан гадагш дамжуулсан гэх шүлгүүд нь гяндан торигдсон найрагчийн тарчлалыг өгүүлдэг гаслант мөрүүд юм. Эхийн цэндийн дамдансэрэн хадгалж байгаад алдсан гэсэн яриа байдаг. Дамдансэрэн зэрэг олон сурвалжийн мэдээгээр нийт 11 ширхэг байдаг гэх боловч бүх цаг үеийн төвөрт нь зөвхөн 10 шүлэг нь хэвлэгдсээр ирсэн. Харин бүх төврүүдэд 1936 онд бүтээгдснээр тавигддаг гэргийн хүүхдээсэн хагацгүй шүлэг нь он цагийн хувьд зэрэгэлдээ тавигддаг бүтээлүүдээс сэдэв, гарчиг, дүрслэл, хэллэгийн хувьд сондгорон ялгардаг бөгөөд харин ч утга зохиолын төөрвөл зүүн хэв маягаараа 1932 оны шоронгийн шүлгүүдтэй дэндүү адилхан байдаг. Үүнийг ойлгоход Монгол хэл бичгийн асар дээд боловсрол болон шинжээчийн нарийн дүгнэлт үнэндээ хэрэггүй билээ. Нацаг дорж 1935 онд нутаг буцсан Орос эхнэр охин хоёр дурсан санаж суусны гол баталгаа болсон энэ шүлэг үнэхээр хайрт гэргий инхри охин. Тэг тусмаа өөрөөс нь унсан гарцаагүй үрээ гэсэн эцэг хүний чин холон сэтгэлийн дуулал мөн бил. Гэхдээ жинхэнэ бичигдсэн 1932 оноор нь овоглох юм бол шүлгийн жинхэнэ эзэд нь огт өөр хүмүүс болж хувирах нь дамжиггүй. Мөн шоронгийн шүлгүүдийг эргэлт оруулсан Нина Чистяковагаар дамжуулж гаргасан гэхэд домог байдаг. 1931 оны алдарт банкетан дээр Намдоржин эхнэр хэвээр байгаад 1932 онд хамтдан баригдаж шоронд орсон Орос эмэгтэй хэрхэн Нацаг доржийг эргэж тойрч байсан бэ гэх асуулт гарна. Тэр хэрэгээр шоронд хинхэн орсон тухай зохиолч намдаг тун тодорхой өгүүлсэн байдаг. Тэгээд ч шоронгийн эргэлтийг тэр үед зөвхөн аргэрийнхнээс нь л оруулдаг байсан болохоор 1932 онд Намнандоржийн эхнэр байсан Чистякова Нацаг доржид шүлэг бичих цаас болсон Орос чихрийг өгөх боломжгүй тодорхой. Харин охин Цэрэндулам нь ээжтэйгэн хамт аавыгаан эргэж байсан нь дурсан ярьсан тодорхой баримтууд бол байдаг. Ер нь Нацаг дорж Чистяковатай 1934 оны үед нэг гэрт орсон. Тэр үед Ананда өлгийтэй байсан тухай баримт зохиолч Намдгийн дурсамжинд тодорхой бий. Мөн энд Нина Чистякова ягаад Монголоос явсан тухай товч дурдвас зохилтой. Нийтийн дунд төгсөн ойлголтоор бол түүнийг Монголын төр засаг цагаантны үлдэгдэл хэмээн хөөсөн гэх түүх байдаг. Гэтэл тэрээр өөрийнхөө дураар явсан, хэд хоног Орос айлаар нуугдаж байгаад зугтаасан, явахдаа Нацаг доржид би нутаг уцлаа гэсэн зурус үлдээгээд явсан гэсэн баримтуудыг эрдэмтэн Намнандорж, зөвлөлтийн элчингийн Лисовой гэх зэрэг хүмүүсийн ярианаас олсон тухайгаан судлаач Лочин тодорхой өгүүлсэн байдаг юм. Үйл ярих үе 3. Хар тамхи хужаа. Дамдны пагам дулмыг зөвхөн ороолгох гол ташуур болдог хар тамхинд орсон хар хятадтай суусан гэх ярианы их сурвалж болсон дурсамж ишлэл нэг ус байдаг бөгөөд үүний ч намтарт нь идэвхтэй ашигладаг. Гэтэл энэ бүхнийг үгүйсгэдэг гэрчүүд ч байдгийг орхиж болохгүй. Нийслэл хүрээнд 1923 онд ирээд пагамдулантай танилцаж, улмаар гэрт нь сууж, бичиг ном заалган, амьдралынхаа гарааг эхэлж, шинэ нийгэмд алхан орсон Долгорын пунцэг хэмээх буурал 1980-ад он хүртэл инх тунх явсан билээ. 1930-ад оны эхээр эрүүлийг хамгаалахын яамны анхны сайд хийж явсан нэмэгтэй он удаан жил пагамдулмын сургийг гаргахаар хөөцөлдөж явсан бөгөөд түүнийг хятадтай сууж хар тамхинд орсон гэдгийг огт зөвшөөрдөггүй байсан билээ. Мөн охин Цэрэндуламж ээж хүрэн бор царайтай гүжир том биетэй даржаа гэдэг хүнтэй суусан. Тэр нь хотын том дарга нарын нэг байсан гэж дурсан нь бий. Хужаатай суусан хэмээх ял угтаа бол Монгол эмэгтэй хүнийг доромжлох хамгийн гутамшигт бороохоо бөгөөд дээдсийн боловсрол, барууны соёлтой пагамдулан энэ замаар орсон гэхэд итгэхэд бэрх, сонсоход харан бил. Хар тамхи хэмээх ялч учрыг нь тунгаавал ялгаж салгаж ойлгомоор учиг олонтой зангилаа байдаг. Эмэгтэй хүнийг өнгөтэй, өөдтэй, зүстэй царайтай явахад нь хүлээж авах бэлтгэл бий болоогүй тийм нийгэм пагамдулмыг гутаахын тулд тэр данжааттай суусан, хар тамхинд орсон, шоронд орсон элдв тийм явган ярианууд гаргаж гутаасан байж магадгүй. Тэр бол одоо нийгмийн аль ч үед бараг байдаг юм биш үү? Одоо ч манай энэ шар соннуудаар юу гарч байна та нар харж л байгаа. Пагамдулмыг зүгээр өөрийн бол би Тэр тийм төсөөлж бодож байгаа байхгүй юу. Их астайхан сайхан хүүхэн, туранхай тэр өндөр цагаан хүүхэн, тайрмал өстэй. Тэгээ дандаа монгол дээл өмсөн, дан дээл өмсөн тэр би тэр гятад говтосон тэр өмсөж тэр гятаар ярьж их нь би мэдэхгүй. Би цэрэмдүүд умгуутаж уулзсан нөгөө нэг юунд тэр 9 гудамжинд хажуугийнх нь өрөөнд амьдарч хийсэн гэдэг байгаа шүү дээ, тий. Тэр хүний ярианаас ингэ сонсоход бол тэр хүн гэж байгаа байхгүй юу? Тийм ядуутар хүн байсан гэдэг. Гэтэл тэр хүн бол өөрөө тэр өндөр гэдэг хятадын эхнэр нь их тийм ган авгаа байсан гэж байгаа байхгүй юу? Маш гоё их ган тийм авгаа байсан. Тэгээ хажуугийнх нь өрөөнд байсан юм. Тэгэхээр зэрэг паган дулаан бол тэр хуужаатаа сууж исэн гэдэг нь худлаа болох гэдэг юм. Би л тэрийг худлаа л гэж бодож байна. Өөр нэг зүйл гэвэл паган дулаан Германд байхдаа юутай байсан. Өвчтэй байсан, архаг өвчтэй. Тэр нь нацаг даржийн паган дулмын нацаг даржийн бичиж байсан захидалд дурддагдаж байгаагаар бол битэг өвчин байсан байлтай гэдэг. Тэгэхээр тэр ээлэгний айхтар өвчин, тэр шорон гямдангийн маань ч баригдсан гэж байгаа шүү дээ. Тэр шоронд орсон гэж байгаа. Тэр хатуу тамлал янз бүрийн юм. Тийм юмнаас болоод ерөөсөө Паган дулаан бол ердөө өөрийгөө зөвхөн өөрийгөө тэр мөрөөрөө л ингээд өөр зам байхгүй юм байна гэдгийг ойлгоод л тэгэл өөрийгөө тайтгаруулахын тулд гэдэг юм уу, өвчнөө мартахын тулд гэдэг юм уу, тэр ард тамхиг татсан байх гэж би боддог. Өвчнөө дарахын тулд. Тэгээд тэрний одоо хар тамхитай холбож ярьдаг, хар тамхинд орсон гэдэг нэг ийм юу байж магадгүй. А зүгээр зарим нэг их сурвалжаас ингээд яг тэрнийг баримт гээд хэлэхэд хэцүү юм. Паган дулаан бол шоронд байхдаа хар тамхинд орсон гэдэг. Тийм нах яамны дотоод яамны шоронд байхдаа хар тамхинд орсон гэдэг тийм бас сураг дуулдаж байдаг. Тэрийг бол яг баримтаар өнөөдөр үе баримтаар нотолж чадахгүй учраас хожимын судлаачид энийг бас үзээсэй. Тэр баруун газар явсан хүн тэгээд хурц ирчгээд хятадын нэг тийм дээр дээвэр дээрээ өвс шарилж ургасан тийм юм руу тэгтлэн тэмүүлж очиж тэнд байгаа данжааттай суун гэж үүдээ гэж бодоход тийм бодол миний толгойд бас багтаж өгөхгүй. Би бол заавал тэгж одоо суух ёсгүй гэж бодох гээд эсвэл бодохгүй байх гээд хичээж байгаа биш. Зүгээр тэр бодол миний толгойд багтаж өгөхгүй байгаа л. Тийм зүйл юм. Түүнээс энэ хүүхэн тэглгүй дээ гэж одоо бас зарим юмдаар болгон тийм юм санаанд орноо. Тэгтэл надад тэгж өгөхгүй л байгаа. Үйл ярих үе 4. Яагаад? Амьдны пагамдулмын хувь зээний эргүүлгийг эрэг дээрээс ширтэн суухад яагаад хэмээх асуулт тарих зүрхийг байнга шивдэг юм. Яагаад түүний тухай баримт байдаггүй? Яагаад түүнийг мартах болов? Яагаад түүнийг мушгих болов? Яагаад түүхийг гуйвуулах болов? Яагаад хүмүүс амаа өдүүлв? Яагаад? Эмэгтэй хүн тооны голоосоо шитрэх ёсгүй гэсэн тийм үзэл байлаа шүү дээ. Тэр үзэл хэвээр байхад хогон дулам шиг эмэгтэй хүн дээшээ гараад янз бүрийн ажил алба гээд олонний өмнө үг хэлээд юмд оролцоод байх явдал бол нийгмийн нэг талархлыг хүлээгээд байгаагүй. Өөрөөр хэлбэл нийгмийн талаас ямар ч дэмжлэг ер нь байгаагүй. Тэгтээ зэрэг бол пагамдулам аяндаа тийм хавчлага хяхалт нийгмийн дэмжлэггүй байдлаас болж өндрөөс. Одоо унаж байгаа мэтэр чимээ алдарсан болов да гэж. Монгол ардын хувьсгалт намын төв хороо өөрийнхөө эмэгтэйчүүдийн тасгийн эрхлэгч байсан хүүхнийг яагаад мартчих вэ? Яагаад тэрний тухай дуугарахгүй байваа? Эсрэг хүчгэд дуугарсангүй, эрг хүчгэд дуугарсангүй, ерөөс ингээд таг чимээгүй. Гайхмаар байгааз. За ингээд зэрэг одоо нам засагт дуруу байдгүй гэхэд хогон дулан дуруу байд таарах болоод байна да. Хойтон гудамжинд очсон гэсэн. Яагаад Паган дулмыг нэх ярихгүй байсан юм бэ гэдэг нь бас гайхаш төрүүлдэг. Паган дулмд одоо дургуйдан биш баймаар. А мэдэхгүйдэн бол бичихгүй байна гэж хэлэхэд бас хаашаа юм. Мэдэх улсууд эднийг одоо судалж бичиж байхад зөндөн байсан. Намдаггүй, намнанд оржгүй, наваа юндангүй гэл одоо. Тэгтээ зэрэг бол би Эренчингой ингэж дурсаад байхад эднэрт бол дурсах юм ер нь их байх ёстой доо гэж боддог юм. Тэгэхээр нас доржийн тухай сэдв байсан. Нас доржийн амьдралын тухай сэдв байсан. Паган дулмын амьдралын тухай сэдв байсан. Ярих дуртай хүн нэг ч байгаагүй. Ямар нэг хэмжээгээр ярьж болохгүй нөхдүүд өмнө гэдэг. Тэр 10 жилийн шоронгийн дараа болохгүй юмны, хэлж болохгүй юмны жагсаалтан дээр гар үсэх зурулсан гэдгийг би намдахгүй надад нэг ганц удаа хэлсэн. Бид чинь юм ярьж болохгүй, ийм юмар ярьж болохгүй гэд гар үсэх зурцсан шүү дээ хүмүүс гэж. Ингэдэг л байлаа ш. Тэгээд энэ улсуудыг өгөхөд тэр хориг нь хэврэл байсан юм чи яаж тэр улсуудыг ярих вэ? Тэгэл одоо Эренцэнгойч тэр Дамцрангойч тэр эрдэмтдийн ажил руу ордог чинь зохиол бичгээ болиол яадаг чинь тэр шүү дээ. Нацаг доржийг судалдаг маш олон хүн бий. Олон жил судалсан хүмүүсүүд одоо байна. Содомгойгоос эхлээл Балдангойгаар дараал. Тэгээ эднэр бол маш их юм мэдэж байгаа. Мэдснийхээ хагасыг хэлж байгаа. Хагасыг хэлэхгүй байгаа байх. А би бол эднэрийн хажууд л энэ нэхэн нацаг дорж судлаач болчихъё даа гэж бодсон юм ерөөсөө байхгүй. Яагаад энийг барьж авсан бэ гэхдээ зэрэг Пагамдулмын тухай нэг өгүүлбэр хоёр өгүүлбэрээр юмунд яваад байгаа нь юм уншиж байхад тааралдаад байх юм. Нэр нэг дурсагдаад ингээд яваад байдаг. Хүн нь байхгүй. Нэр яваад байдаг. Тэгээд би бодохдоо бол энэ юмнуудыг нийлүүлж нэгтгээд харвал хагас хугас ч гэсэн Паган дулам гэж хүн босч ирэх юм биш байгаа даа гэж бодсон. Би бол энэ сэм явдалтай энэ улсуудын юм дотор нас доржийн юм их бий гэж боддог шүү. Гаргаж ирэх үнэтэй тийм үү. Тэр улсууд бол их юмыг их мэддэг улсууд байх. Яагаад тэгэхээр нас доржийн жинхэнэ юмыг гаргаж ирэх болоогүй учраас юм барьчаад далчаад нуучаад хадгалаад байгаа шүү дээ. Энд нэг айхтар улсууд бий. Манай тэр улсуудын тэртний юм нэлээд бий байх. Тэгэхээр энэ бүхэн чинь сүүлдээ ямар хувь вариантаар ямар болж гарч ирэхийг бүгд бид мэдэх аргагүй. Энэ одоо айгүй бидний хүснээ дараа ч юм уу яаж ч юм ямар нэг байдлаар гарч ирэх байх. Одоо энэ мундаг докторууд эрдэмтэд одоо энэ сайхан ном зумын гаргаад ийм сайхан буян хийж тэгэл Паган дулмын тухай ер нь дуугарах дургүй. Дуугарсан хүнд бас дургүй. Бараг л одоо намайг чи одоо энэ дими юм яриа худлаа юм бичээд энэ төр гээд тэгж юм л шүү дээ намайг. Үгүй би ямар Паган дулм над мөнгө өгөх биш, Паган дулм ямар миний ах дүү биш. Би зүгээр үнний төлөө юм дуугарч байгаа. Би энэ болсон явдал бүгд үн. Тэгэхээр нас доржийн хэлмэгдүүлэлт нас доржийг яасан юм дуусаагүй. Тэгэхээр нас доржийн түүх, хэний түүх, Паган дулам хоёрын түүх өнөөдөр ч тодорхой болох аргагүй. Энийг тодорхой болох ганцхан вариант бий. Тэр үйл юу гэхээр энэ ямар нэг газар, ямар нэг нууц газар энэ тухай ямар нэг сэжүүр түүх байвал байж болно. Тэр гарч ирвэл тодорхой болно, тэгэхгүй бол гарахгүй, тодорхой болохгүй. Ийм л зовлонтой түүх л дээ энэ. Нас доржийнхоо одоо зохиолыг үннээр нь бүрэн бүтнээр нь анхны ихээр нь гаргачилж чадахгүй шүү дээ бид. Тэгэхээр ч одоо яалтай вэ? Үүр цайндаа хэмээх төгсгөл хэсэг. Нацагдаржид бид хайртай болов. Нацагдаржийн амьдралыг үнэн мөнөөр нь тодруулан гаргах. Хэдийгээр тэр хоёр бурхан болсон ч гэсэн тэр хоёр сайхан амаргийн тухай хойч үеийн бид нэр гаргах ёстой. Хамгийн гол нь тэр үеийн сэхэтэн эмэгтэйчүүд юм гол төлөөлөгч болсон. Паган улам гэдэг тэр бодит түүхт хүний тухай үнэн бодит мэдээлэл хожим хожид үлдээсэн юм лээ. Паган тулмгаан зээ гарвал Паган тулмгаатай хамт Германд байсан 5 эмэгтэй зээ бас давхар гарна гэдэгт итгэлтэй. Түүхэн үнэнд дахиад ийм хэлэнгүүдүүлэл гэдэг юм уу? Ийм юм битгий болоосой. Яг тэгвэл манай өнөөдөр ч гэсэн манай улс төр, манай цаг үе, манай өнөөдрийн байдал бол их тийм ороо босгоо байна. Тийм надад бол ямар би ямар эрдэмт ямар ч гэсэн ямар эрдэмтэн болох гэж юм. Зүгээр л тэр биднэрт нэг сайхан сэтгэл байна. Та зохиолчд нацагдарч байгаа хайрлаж байгаа. Паган тулмын хайрлаж байгаа. Тийм гоё сэтгэл байна шүү дээ. Тэгэхэд яагаад тэрийг унтраагаад байгаа юм? Энэ учрыг би олохгүй байгаа. Яагаад унтраагаад байгаа юм? Эдгээр чинь эхлээд нотолцсон байхгүй юу? Паган тулам уу? Паган тулам насагдарч хоёр түүхэд байгаагүй. Зөвлөлтөөс эргээтэй энэ. Миний хардталт шүү дээ. Өөрснөө тэгээд урд нь эрдэмтэд болоод судлаад ингээ бичсэн. Одоо нөхийг үгүйсгэх зэрэг өөрийгөө үгүйсгэх гэж байдаг. Дамдны Паган тулмын тухай ийм нэгэн зурвас зураглалыг танд төллөөл. Энэ бол 20 дугаар зууны Монголын бас нэгэн л домог. Ингэхдээ гол төлөв цагаан талаас нь өгүүлсэний муух юм. Гар бараан талаас нь 60 жил хангалттай нүдсэн учраас ингэж шийдсэн хэрэг. Чухам цуу яриа төдий биш. Домог өгүүлэхийг хичээсэн. Гэхдээ итгэж болохоор, итгэмээр, итгэхээс өөр аргагүй сайхан домог. Энэ гайхамшигт домогт бас нэгэн сувдан шигтгэн байна. Монголын утга зохиолдох хамгийн яруу тунгалаг эмэгтэй дүрийн нэг болох цаг төрийн үүмэн туйлсын гол баатар Оюун дарийг бүтээхэд Донрын намдаг Паган дулмыг бодон бичсэн гэдэг. Бид нацагдарчдаа хайртай бол нацагдарчийн тухай үннийг гаргах хэрэгтэй гэж манай нэг баатар хэлсэн би. Сувд шиг цагаан хүн байсан гэд намайг энэ дунгуй хэлээд. Тэгээд тэр хайрлам сайхан залуу насандаа нацагдарчтай минь учирсан харвас чурамгүй хайрын цуулад нацагдарчаас минь хагдсан шанзаны их шигнээс тасарсан дусал хармалмас ханзны халуун тавчуулагдсан ширхэг цагаан сувд аяахан хөрх ямархан Паган дулам галуутан хөх нууран сангээгүй азгүй цагаан хон чи гал шиг хайрын цэцэглээгүй одгүй борлын гой чи гэргийн урд нацагдарч энд бүр очоогүй гэмшив шурамгүй гэнхэн заяа чинийх хожим өнөөдөр дурсуулах ховрхон хуй зайч бас чинийх аль алинд нь азхах шиг аашиж ялган дээр чинь налаг заяа тавьсан аргын толлын 29 он энийхүү аяахан өрх ямархан Паган дулам шүлэг бичсэн. Их олон жил ийм л учиртай юм. Залруулаагүй алдаа бол жинхэнэ алдаа байдаг. Гэхдээ биднийг алдааг нь залруулах гэж ааг зоог хийсээр байтал дахин шин алдааг түүхийн сургамжийг үл тоогч хүмүүний бүддүүлэг оюун үйлдсээр байх төлөвтэй. Домогхон цагаатгаагүй их зохиолчийн нэрэмжит гудамж алга болсны зэрэгцээ энэ бүхэн жил ирэх тусам ойгон тэмдэглэхэн умартаж энэ тухай үгжиж хуйлахгүй өнгөрөхийг эрмэлзэж мардагнахыг гайхалтай оролдогч энэ цаг үеийн хөрс суурин дээр бүрч их түгшүүр эмгэнлийг дагуулж байна. Дахин хэлэхэд залруулаагүй алдаа бол жинхэнэ алдаа. Үнний шүүхийг зөвхөн ирэх сайн цагийн бурхаддаа даатгаад орхимооргүй. Гэвч. Гэвч хэн мэдл. Орчин үеийн домог үргэлжилсээр бид хүлээж байна.